За, оройн мэнд, бид хоёр. 8 жилийн дараа казино орох чинь. Энэ мөнгийг энэ зүгээр миний зүгээр цайны мөнгө шүү. Тэгэхээр шүн мөнгө байгаа. Алдах нь үржүүлэх нь харъя. 8 жилийн дараа баярлаад ирье. Энэ миний өмнө ирсэн үлдэгдэл. Үлдэгдэл хэд юм? 40 он 306 юм. Яах юм? Тоглож байна. Болно. Миний шоргуулаад 400. Гоё шүү. Нөгөө эдгээр очсон. Тий. Юу вэ? Би гоё ярьсан байгаа шүү дээ. Чи би яриа. Энэс чи гоё юм байхгүй байхгүй. Коронавирус өмнө. Тэгэхээр энэ 19 оны үед нээгдсэн казино байгаа. Тий. Байгаа юм аа гэж гэж. Манай казинод ирж өргөнөөр үйлчлүүлээрэй. Бүх төрлийн слот. Тий. Тий. Покер. Тий. Тоглоё бол нээрээ бүхэл юм байна. Over with you, love with you. Feels so true, feels so new. Hey, what's up? What's up, guys? What's up? What's up? Бид хоёр юм яриач. Аа, ажлаа тарцсан. Гэртээ орч нүүр гараа угаачаад, хувцас хунараа солилцоод, баачаад. <laughs> Одоо эрт тарсан юм чинь бид хоёр сайхан саун суух санаатай явж байна. Ядаргаагаа тайлнаа. Саун сууж сайхан цааш амралтын өрөөнд нь орж нүүр амдаа маск тавиад тэгээд өөр явах лээ. Манай хүн бичлэгээ эдик гэсэн. Тэгээд явж байна даа. Фигурнууд Наруто мэдэхгүй. Ийм фигурнууд байна. One Piece гэдэг нь аль вэ? За, One Piece, One Piece гэдэг нь энэ Sasuke, Naruto бодвол Naruto л билүү дээ. За гэж. Ер нь хүмүүс энэ чинь амарч байна. Тэр цаана нэг тэр цаана байгаа нүхнүүд хүмүүс бас нэг нэгээр орж унтдаг. Амралтынх нар. Тэгээд энэ нөгөө 9 шидийн градустай халуун өрөөнүүд. Халуун өрөөнүүд. Тэр 0 градус, энд 4 4.2 градус. Зарим хаалттай. Бас л амралтын өрөө ингэ давстай бас цагаан давстай өрөөнүүд байгаа. Жоохон муу ярьж байгаа шүү. Энэ чи гоё энэ хэсэгт гоймон иддэг шиг премиум авч бод. Энд чи ингээд хөлний массаж. Хөлний массаж. Тэгээд энэ чи ингээд хэвтэл 100 цуцаас сууч штэ. Талд байгаа л гэсэн л дээ. Гоё юм Гоё юм идэх үү? Аа, зүрх сонсох уу? Тэгээ. Чи найруулж ирэх юм. Чи найруулж аваад ирэх юм. Тэнд чи юу идэв? Тэнд юу идэв? Тэр тал хоолны газар шиш хоол идэх үү? Идэж гин. Түүгээр зогсохгүй. Хүйдэст явах гэсэн хүйдэс маань дээд талын сауны хүйдэс нь дандаа хаалттай байдаг юм байна. Орж үзсэн юм. Сая би дээшээ гараад ирсэн. Засгийн газрын харийн байгууллагын шалгалт Солонгос ер нь үзүүлэх зэргээр хууль бусаар хүйтэн байна сүүлийн 14 хоног. Миний хамар улайчихсан юм ааш. Залбирсан. Хуулийн хэрэгжил засаглалын хямралын талаар. Надад дугуй л да. Тэгээд ер нь блогчин болохоор шийдсэн. Стрим хиймээр байна. Чадахгүй би. Стрим яаж хийдгийг мэдэхгүй байна. За. Аа. Би завгүй. Тэ. Жэбүгийн зохиолсон нэг ийм мах ирлээ. Чинийхээс их харагдаад байгаа. Чинийхээс их харагдаад байгаа. Жэүг мягуг Будаа манжин хаш мэдэхгүй ийм. Дууссан. Хоолоо идээд одоо ингээд жинхэнээс амаръя даа. Картаар өөрөө авдаг болцсон. Бүгдийг картаар өөрөө ав. Тэгээ. Чан чан чан. Ийм аргач. Хоол идчихлээ. Десерт идлээ. Сэтгэл хангалуун. Манай өөрөө унтраа. Өөрөө унтраа. Lover with you, love with you. Feels so true, feels so new. Love with you, love with you. Every moment just me and you. Би ингэж явж байна даа. За, эндээс тавгаа аваад. Every day is shining bright. Ийм In your eyes, I see the light. Чи явах. Laugh and dance through the night. Can't believe this feels so right. 고구마. Love with you feels like a dream. Аятайхан юм байна. Holding hands under the stars. With you, I can go so far. Every day shining bright. In your eyes, I see the light. Laugh and dance through the night. Can't believe this feels so right. Love with you, love with you. Feels so true, feels so new. Love with you, love with you. Every moment, just me and you. Кемпо онгоцны Ганцаараа байна уу? Влог үзээд цөөн хийж идэх гээд урд камер асаж үзээгүй одоо нэг шалгаж үзнэ. Хайртай торт авсан. Тэгээ энэ хайрцагнуудыг зардаг юм шиг үлээ. Ореотой торт авсан. За ямар ч байсан байр зуучладаг хүнтэйгээ уулзчихлаа. Гадаа айгүй гоё дулаахан байна. Өнөөдрийн орсон байр бол олж чадсангүй. Яг ирж явсан чинь нөгөө байр нь айл өглөө өөр хүн орохоор болоод тохицсон. Сүү чинь. Энэ дотор ингээ өрн байгаа. Тэгэл өрөө бутлаал, доошлоол. Тэгэл энэ сүүгээ халаагаал. Тэгэл гарах юм байгаа юм. Хоёрын өчигдөр эрэмдэглэсэн торт. Гэж харагдаж байна. Хар кофетэй. Үн шүү. Тийм ээ жолооч. Тийм ээ. Өнөөдөр жоохон харанхуй юу гэдэг лээ? Харанхуй аялж зугаалж үзээд машинтаа тэгэт. Ганц нэг замд гоё юм гарвал бууж бичлэг хийгээд байхгүй бол тэгэл машинтаа явж байгаа л буцаал гэртээ ирнэ. Гэртээ ирэхгүй таван орноос байлаа. За үргэлжлүүлээд бичнэ дээ гэж. Гоё юм гарч ирлээ. Яасан юм бэ? Хүмүүс орж зогсож үзэх үү? За тэг. Ваа, яас хүйтэн. Сайн уу? Ийшээ орох болохгүй тий. Өрийн адил гоё харъя. Гоё юм. Гоё. Энэ гоё өөрөөр аваад нэг арга үзэж байгаа гэж болох байсан юм байна. Тэ? Бүлэг онгоцны зангуунууд юм шиг. Энэ арай. Хөлөг онгоцны зангуунууд арай. Усан онгоцны зангуунууд энэ ингээд ийм том аймар ёрдоос төмөрнүүд ирнэ юм шиг. Зур дарж болох биш болохгүй шиг бичлэг шүү дээ арай. Аа дараа. Чи дараач. Энэ наас ярьж байгаа ингээд жоо ишилж. Бичлэгэнд орч. Яаж ах? Яаж дараа гаргах вэ? Энэ нэг юм шиг намайг дагаад байгаа юм биш үү? Зурагч. Байж. Тэдэг. Нар. Сэгсээсэн бай. Нар жаргаж байгааг харж байв дээр. Далайн эрэг дээр. Чан. Чан. Чангуу гэдэг Чангуу ах юм шүү. Эппа. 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 Тас их гартын ер нь камер. Харин шүү. Дандаа. За. Я дунаа болж шүү дээ. Одоо нөгөө угаас ус нь ирдэг үе шүү дээ. За ийм байна. Далайн эрэг өвөл хүйтэн юм аа. Далай л далай л юм байна лүү юм тий. Адилхан л байгаас тий. Хаан шавар байгаа юм. Далай л далай. А? Солонгос од мод харагдаад чи өнөөдөр. Энд солиод бодуулж байгаа энэ хүмүүс. Контроллоороо ингэдэг штэ. За гадаа аймар их хэмжээний цас орсон байна. Яа тийм цонхных нь зэсийг харуулж байна. Утгагүй. За бид хоёр тав дахь өдөр. Тав дахь өдөр ажилдаа явж байна. Өнөө амралтын өдөр. Манай дээр гуйгаад байгаа чи явахаас. Маш орж ирлээ цас. Дэлхийч гараараа цонхоо өргөх биш. Юу вэ? Миний гар даарч штэ. Чи юм бодоогүй юу? Гоё өдөр гоё. Би ер нь дандаа гоё өдөр гэж яриад байна. За яах вэ? Сайхан өдөр гэж тэгснэ. Янз юм. Солонгос дахин өвөл дуустдаггүй. Янз тус ороод тэнгэр тэр чигээр цагаан.